дуртай сонирхдаг цуглуулдаг хүмүүс олон байдаг. Гэхдээ би өнөөдөр цуглуулах биш харин амьдралынхаа хэрэглээн тохирсон эрэгтэй эмэгтэй гутал авахдаа юу гэж бодсон бэ гэхээр бид нар гутал авцаар өөрсдөө илэрхийлдэг юм байна гэж бодсон. Тэгтэл бодоод хаар энэ өнг цагвар одоо тэрийг өмссөн хүмүүсийн харагдцсан өөрийнх нь тухайн хүний бодол санаа сэтгэлгээ хувь хүнтэй нийцэж таалагдсан болохоор л өмсөж байгаа. Хэрвээ таалагдаагүй байвал тийм хувцтай явахаас ичдэг өмсөхийг ч үсэхгүй худалдаж авахгүй. Тэгэхээр миний бодлоор бидний бодол санаа сэтгэлгээг маань тодорхойлдог тэр олон төрлийн гутал хувцс олон сонголттойгоор хаасаагүй байсаар л байна. Бид нэр энэ их сонголтын дундаас өөртөө тохирох надад таалагдах тэр зүйлийг хайна гэдэг нь угаасаа цагийг хавдаг хайжил таарна. За ингээд. За бүгд нь өглөөний минь төрхий. Боё юу шалтам. Хит хит арга хэмжээнүүд бас үргэлжсэн байдаг. Тэгээд ямар пиджак өмсүүлдэй вэ? Тэгээд эхлээд цагаан пиджак өмсөж үзье. Энэ пиджакийг ч одоо их удаан өмсөж ин да. Ер нь бол нэг жаах хуучрах янзанд орцсон байна. За энэ пиджакаа зарын шүү тамина. Хэрвээ хүсэх юм бол надаас авч болно. Заарагийн гоё пиджак байгаа. За дараагийн пиджакийг харъя. Дараагийнх нэг юм альби ясных ч юм шиг юм пиджак байна. А энэ пиджакийг бол зарахгүй. За дараагийнх нь юм пиджак байна. Хар пиджак чинь хар утсан дээр бүр ингэ тасан хар болчихлоо тэр. За энэ дээр нь шүк. Яг гоё пиджака сонгоод дууссан чинь доогуур өмсөх гутал харин гэ пүүз болчоод идэг. Тэгээ надад байгаа гутлнууд ихэр дандаа нэг юм энэ төрөйтэй гутл болчоод байна. Одоо яг өвлийн юм өстэй дотортой юм. Пичакан дээр өмсч өрөх гутл. Тэгээ одоо яг өмсч явах юм пүүз болчоод идэг. Хараач тий. Тэгээ хэлий явчих нь гутл авъя гэдэг яригдсан шин хатлаа. Хамаагүй чинь усан мэдтгэв. Тэгээ юм гэрчмийн өмдөн дээр юм кейт өмсөж явчих жоо тэнийг юм аа. Түнс ята зуны бажинг бол арай. Тэгээ ганц байгаа гэрчмийн юм зуны бажинг болчоод идэг. Манай 10 жил нэг хөөхт яг юм байдагс. Тийм үү? Систем үйл ажиллагаанд пүүз өмсдөг. Гэтэ эн чинь мод шүү дээ. За арай шүү дээ. Одоо дөрмөж 20 гарч байгаа гадад ийм мод бол хашаач тийм. Нөгөө засны нөгөө гутал бол бүр арай юу. За гоч чи бижактер засны гутал өмсөн тий. Йоо энэ сайн хэрүүлч юм. Юу ээ цас орж шүү дээ. Гаш. Юу. Ингээ би таарын өөртөндөө таалагдах, өөртөндөө тохирно гэж бодох гутлуудыг авахаруулаад ингээ тал талд олон өөр дэлгүүрсээ явах юм бол цаг өрөгдөн богино хугацаанд хурдан сонгож болохоор гутлын их дэлгүүр орсон. Гутал авах холмод бид нарт ямар ямар асуудал тулгардаг лээ. За хаш айл дэлгүүрт орох уу? За хүүхдтэй ханаас авах, нөхөртэй ханаас авах, өөртэй ханаас авах, төгжрэл хэрвээ, чанартай, боломжийн үнэтэй, дээрэс нь бас ингээд бөөнөр нь олон гутал авч байгаа юм чи хямдрал байгаа мó урамшуул байгаа мó тий? Эсвэл онлайнаар гүнгүүрүүлээд яарсан үед авчих боломж байна уу? Буцаах боломж байна уу? Солиулах боломж байна уу? Энэ бүх боломжийг VIVI Fashion Монголд нэвтрүүлж байгаа. Танд яг одоо биш юм а гэхэд дараагийн удаа гэр бүлийнхаа хин хинэндээ гутал авах хэрэгцээ үүсэх юм бол хэрэг болно гэж найдаж байна. За би нэг хідэн гутал өмсч үзнэ. Таны зөвлөх залуутай сайн нийлэн ярилаа, өөрийнхөө юу проблемыг бас хэллээ. Тэгээ надад бол та бол нэг ийм хэдэн гутлууд ер нь бол аюу залуучууд цэвэрхэн байдгиймаа гэж санал болгож байна.
Тэвч гисэн бүгдийн өмсөөл үзье. Ер нь 3 готл өмсөөл үзье. Тэгэл тэнчэн сарж байгаа. Ганцхан 30-ны готл аавна гэсэн лимиттэй гарч ирсэн учраас өөр готл харах бол ирэх байхгүй. За энэ готл бол гоё юм байна. Энэ бол хүүхэл юм биш үү? На босс ицсэн шийдвэр гаргана да. Энд ч бас чинь сүнсэн дээр өмсөж явж ахт болсон гэдэг. Мэн жоохон тиймэрхүү юм да. Одоо толинд ингэж харагдчихэ. Нэг юм бай, нөгөөх нь болохоор илүү шоох. Алийн авал дээр битээ. Хоёулаа зэрлэг хүлэн дэвтээ хий. Гутлаа сонгочлоо. Одоо миний гутал 250 сая төгрөгөөс дээш байх юм бол дахиад нэг гутал бэлэг болгож өгөх юм байна. Энэ гутал бол үнэхээр надад бол амар таалагдчихэ. Яагаад гэвэл зузаан уултай. Тэнгүүлээ. Юу нээр л өмсчхөөр гэж юм жимгэр завгартай. Яа мэ гой гутал юм аа тийм биз. Дэлгүүрийг дуусгаар. Тэг касандар дэлгүүрийн гуталтай хамтчихвэл. Яв ий даа. Илгэн гутал сонирхож өмсдөг залуучууд зөндөө үтгтэй. Би даанч илгэн гутал нэг тийм элеггүй байгаад байна. Гутал арчилгааны маадэр чинь бүтээгдэхүүнүүд бас байдаг болохоор. Аа бас. Тийм. Энийг яг ингээд арчлаараа тэгэрэг бүгдийг нь хилээд өгч. Зөвлөгөө өгч. Тийм зөвлөгөө өгнө өгч. Өөр чинь танаа чинь өөр брэнд юу юу байгаа вэ? Лассоцки. А Лассоцки. Жинароши гэдэг хоёр брэнд юм болсон даа. Маадэр чинь бол Джоксын гутал нь байж байгаа. За. Jocks байж байгаа. Converse, Puma тий. Vans тий. Гэр гутлнууд бол шинээр ирж байгаа хөөе. Adidas. Оо за. Гутлнууд бол шинээр ирж байгаа маа. Яг аль биесны одоо Robin CCC брэндээс оригиналаараа ирж байгаа. Манай энэ Black Friday. Зүгээр үү? Яг үстэй гэж тий. Ард гутлн ураагаа. Йоо, ийм гутлуудыг тэгэхээр хүмүүс бол нэлээ хүүхнүүд бол нэлээ сонирхож байгаа. Яг одоо яг тренд болж байгаа загвар болохоор. Ү тийм үү? Тийм. Энэ аль бүр одоо ингэж ганц ганц ширхэг үлдсэн. Манайх гутлын их дэлгүүр гэдэг утгаараа мөн бүх төрлийн материалаар хийгдсэн гутлууд байдаг. Илэг, одоо тэгээ цэвэр арьс илэг, нүүбүүк нь байна. Дахиад нөгөө давуул, идрийн бүгдэрэг байгаа. Одоо ч нөгөө амтны ам хайрладаг тийм мундаг үзэх баримтлалтай залуучууд их болсон байх шүү дээ. Тэд нар цариулаад бид нар лидрийн гутлаас оруулж ирдэг. Саяны нөгөө хилээд ирсэн одоо энд дээр юм жастай авар жирэмсэн эмэгтэй чуудад хүртэл зориулсан юм мэрэгчлийн уулавч гэдэг. Эмчлэгийн уулавч гэж ярьдаг тийм. Үн ямар гоё юм тийм. Манай их их хятад гутлын үнэтэй баг ажилхан байгаа даа гэж тийм. Тэгэхэр чи нөгөө европ гутлыг бид нар одоо тим хэмжээнд үнийн барь чадчихна. Гарал үүсэл нь тодорхойгүй буух эзэн буц хайгуу гутлах уу? Эндээс евро стандартын сайн чанарын гутлаа тэгэл эрээс нь хямдралтай урамшуулттай авах уу гэдэг чинь хэрэглэгчийн сонголт болчиход байгаа байхгүй тийм. Онлайн дэлгүүр байна, давхар тийм. Манай онлайн дэлгүүрээс чинь сайн байх шиг байна. Онлайн дэлгүүрээс худалдаа авалт энэ дандаа арьсан хэлэмэд байдаг чинь. Тийм биш. Бич гутлал хараад исэн бол бас ийм юмнууд эндээс анзарч хараагүй ш. Зөндөө гоё гоё юмнууд ш тий. Онлайнаар авчих юм бол 3 өнгөлттэй. Оо тийм үү. Үнгүү өргөд өгч. Оо тэгээд онлайнаар авчлаа. Доктор 48 цагийн доктор та буцааж болно тий. Аа тэнгууд хөдөө орон нутагт байх юм бол тий 168 цаг буюу 7 хоног доктороо буцаалт хийж болно. Покт орох байгаа төлчч болно. Тийм бай. Покт ос байгаа юм биш. Түү алсан шиг одоо гадагшаа дотгошоо гიშгдэг бол тэрийн тий ангаадаг хэмжилтэг тийм уу хүртэл байж байгаа юм байна. Энэ гутлаа одоо өмсөе явж байна. Төлбөрөө Брито картаар, шилтгаан нь Брито картаар төлбөр хиймэл.
хасах 5 өнөөдөр орой бүтэн ч бас дайсан нэг кино киноны нэгсэн. А VIVI лайлт үнэн чиргэлэгчийн 5% талаараа картаар юм уу зүгээр шууд бүртгэлээр юм уу? Бүртгэлээс тэгэл худалдаа авалт хийхэд худалдаа авалт болгоныхан 5% хувирчлагдаад тэрийгэ дараагийн худалдаа авалтандаа ашиглаж болдог. Юу поинт чиглэсэн. Тийм бай тээ. Тэрийгэ цоглуулсан ч болох юм үү те хасгуу цоглуулж байгаа. Юу поинт бас манай даа. Аа. За тэгвэл одоо ингээд өнөөдрийнх дээр бол ингэнэ штэ. Одоо юу яах юм аа. Брито карта шиглэн байв. Тэнгүүд хасах 5%. Тэр цаашаа сейвл хийх юм дээ. А тэнгүүд лээ. Би юу роялти хөтөлбөрийнхаа нөгөө хөтөлбөртэй хамрагдаад 5%. Тий, одоо шинэ 5%-ийг. Аха. Ингээ 2 тонн. Тий. За тэнгүүд лээ. Одоо чинь болохоор нэг гутлахлаар нөгөө гутлах нь бэлгэн дэрч байгаа. Бэлгэн дэрч байгаа. 250,000-аас тийш худалдаа авалтан дээр. Аха. Тий. Тэнгүүд лээ. Гэтэл миний одоо энэ авж байгаа гутал чинь хямдарсан байгаа гутал тий. Хямдарсан. Хямдарсан дээрээс нь бэлгийн гутал. Нэг гутал бэлгэндээ тий. Бэлгэндээ сонгосон гутал. Энд бас нөгөө сонгосон гутал. Are you happy now? Ah. Хоёр. Яа над? Бай. Ачинхүү. Аха. Төрөний пүцтэй явжсэн нэг бол шал өөр. Яа, шинэ бүтлээ цасан чиг дээ. За ингээд нийт бичлэгээс харах юм болол эрэгтэй хүмүүсэл маш цөөхөн готл өмсж үзэж тэндээсээ сонголтоо бол хурдан хийдим билээ. Харин эмхтэй юм болохоор маш удаан олон янзын готлыг бүр авна гэж бодоогүй төлөвлөөгүй готлоо хүртэл өмсж үзмээр санагдаад хамаг хугацааг бас автив билээ. Азар битэр нэг дор хоёр талд готлоо үзчихсэн учраас хурдан готлоо аваад киноны хэлт руугаа явж амжсан. Тэг сайхан готл сайхан газар хүрэгдэг гэж ярьдаг шиг готлаасныхаа дараа бид хоёр маш сайхан киноны хэлт маш сайхан жүжиг үтсэн байгаа. Бихэн зүрх киноны нээлтэн дээр үтсэн. Дараагийн өдөр нь болохоор бид хоёр Сичуаны сайн хүн гэдэг жүжигийг бас үтсэн. Киноч гоё байсан, жүжигч маш гоё байсан. За, энэ готл бол Түвшөөгийн хувьд өөрийнх нь илэрхийлэмж. За, ингээд энэ бичлэг дээр гарч байгаа энэ хүү готлын их дэлгүүр бол Европын CCC гэдэг брендийг аль эсвэл Монголд оруулж ирсэн. VIVI Fashion гэдэг энэ дэлгүүр Монголд маань 15 салбартай. Хамгийн сүүлд жишээлбэл зайсан хийлийн 4 давхар жишээн салбар нэгдсэн байгаа. Энэ дэлгүүрийн гол онцлог нь энэ үр гутлын их дэлгүүр учраас 0-80 насны спорт, гоёл, өвөлзөн, хаврын намар бүх төрлийн гутлуудыг нэг дор зардаг. Дотроо ингээл Adidas, Jogs, Generoshi, Lasotsky, Vans гэх мэтлэн маш олон төрлийн брэндүүдийн гутлуудыг нэгтсэн байдлаар их дэлгүүрийн юм стандартаар борлуулдаг. Ямар ч гутлаасан мэдээж оригинал байна. За ингээд та нартай гутлын их дэлгүүрээр явж үзүүллээ. Орж үзээгүй хүмүүс байсан байж юуны магад. Ингээд бичлэгийн маань үзсэн та нартай маш их баярлалаа. Ингээд өдрийг сайн өнгөрүүлээрэй.